Өглөөний мэнд. За өчигдөр 12 сарын 4-нд буюу 2025 оны 12 сарын 4-нд анхны цас Солонгост орлоо. Тэгээд өнөөдөр жоохон халтрагаатай байна. Нилээн том ширхтэй айгу их цас орсон. Яг Монгол шиг цас орлоо. Тэгээд бэгөр за одоо ингээ хүүтэрж байгаа юм чи. Гой цасаараа тэг жинхэнэ өвшиг өвөл болоосаа гэж бодчихсон ч арай гой цасаараад тэг өчигдөр арай гэртээ байжсан болохоор гараад цасан дээр халахад шинэ цасан дээр мөрөөлдөлээ. Тэгээд одоо өглөөнийхөө хүний хэлэх гээд фитнес рүүгээ явж байна. Тэгээд хүний хэлэхчээд Ганнам орж өнөөдөр нэг гой хүнтэй уулзах байгаа. Одоо тэг Ганнамаар гоё шинэ жилийн уурын сал хараад гоё кофе шопод байгаа байх гэж бодож байна. Яг гоё бичлэгтэй минь хамтаагаарай. Тэг Ганнам 30 өдөр ирчихлээ. Хоёр дээр хоёр уулз харсан, хоёр дахь харцтай. Анаа хоёр уулзаад хоолоо цайлчихлаа. Ийм газар орж ирсэн. Хай гэрээ. За бит хоёр нэг ийм газар ороод ирлээ. Ямар гоё газар вэ те? За бит хоёр захиал хай хийх гэж байна. Лог заяа намайг дээрээ. Бид хоёр кофе шоп дараад ирлээ. Хоёрын захиалга гарч ирлээ. За бэлэг юу баярлаа. Ямар гоё юм бэ? Би тэгээ бэлэг задлж үзье. Дүгэн. Вау. Өвихтэй яг юм урал юм. Яг хүмүүс яг миний боцсон бэлгүүд өгөөд байна. Заавчлаа юм. Эндээс нь заалах гэсэн байна. Йой. Оо вау, ямар гоё өнгөтэй юм бэ? Шот авлаа. Ямар гоё. Баярлалаа. Ямар том амар шавтай. Тэснэ тийм амар бүрхэн сүхтэр юм байна. Ямар гоё харагддаг юм бэ? За одоо би гэрлүүгээ явж байна. Өчигдөр засарсан болохоор зам жоохон шавхаатай баг зэргийн халтрагаатай байна. Яг нэг иймэрхүү. Гэтэ өглөөгөө бол хайлаад шахаалч өгчээ. За саяны уулзсан ихч маань хинбэ гэвэл бид хоёр бүр Монголд байхдаа нөгөө наашаа Солонгос руу ирэх гээд нэг зурчлалын байгууллагаар зурчлуулад тэгээд тэн дээр танилцчихсан аахгүй. Тэгээд нөгөө бид хоёр ч хоёлаа яг дотор байранд суухгүй гадуур байр түрээслэн гэж ярилцчихсан болохоор тэгээд очиод хоёлаа тэгвэл хамт байр түрээслэгээд Монголдоо ярилцаад тэгээд тэндээсээ хамт ирж ийсэн. За гол хэл хөлдөх хэмжээний хүүтэн бол болоогүй л байна. Тэгээд тухайн үед ч болохоор би 18 нас хүрэхэд яг нэг 3-4 хоног дутуу. Тэгээ манай дээр ихч болохоор надаас 4 ихч аахгүй. Тэгээд тэр их дээрээ батлан даалтанд ороод тэгж хэл давж гарч ирж ил. Тэгээд хоёр чинь яг бүх зүйлийг өстөж гэдгээс эхэлнэ гэдэг шиг яг ирээл хамт хоосон байранд ирээл юм хомноод эхнээс 85-г орон жил тэр юмнуудаа цуг аваад тэгж хамт амьдарчсэн. Тэгээ ерөөхдөө олоор бид хоёр чинь яг хамт амьдарсан хугацаа нь хэд юм бэ? 4-5 сар ер нь бол хамт амьдарч байсан. Тэгээд өргөлөөлөө манай тэр ихч маань
байрч ажилладаг ажилд орохгүй. Тэгээ би ганцаараа үлдээ. Тэгжээс тэгээ ер нь бол уулзаагүй бараг 4-5 жил болсон. Тэгээ өнөөдөр уулзаад бүр амар их ярих санаач ихтэй зөөрсөр чи 4-5 жил уулзах болохоор тэр болсон бүх өрцөөсийнхээ юмнуудын хоорондоо ярьж байгаа юм чи. Тэгээ амар гоё ялаа яг тохойхаа. Тэр чи одоо бас баг 6 жилийн өмнөх үйл явдлаа шүү дээ. Тэр юмнуудаа гоё дурсаж яриад. Тэгээ нэг өдрөө гоё хамт өнгөрөөлөө. Тохойч тэгээ бит хоёр амар гоё хөвгөлтэй байсан. Тэгээ би чи нөгөө дөнгөж 18 хүрч исэн. Тэгэл надад одоо нөгөө санхүү дээр амар одоо бит хоёр чи яг хоёулаа сая яваантай ирчихсэн баггүй хойд. За зам гараад. Тэнгөт би чи нөгөө ингээл дөнгөж ирсэн гой юмнууд идмээр санагдаад гой юмнууд амар санагдаад тэгээ нөгөө нэг сая вана дуусгачих гал яг дуусгачих яг харсан болгоно нэг авчмаар санагдал дараагийнхаа юм ерөөсө бодолцохгүй. Тэгээ манай тэр ихч чинь намайг амар гоё юу яадаг гэсэн юм. Чиглүүлчдэг гэсэн. Тэгээ одоо чи ингээд мөнгө өрчүүл дараа нь хойлоо ингээ ажил олдохгүй яхаа гоё юм байгаа мөнгө хэмнэлттэй зөв зарцуулъя гээл. Тэгээ бит хоёр ч анх ирчээд нэг 5 ил махаавал тэргээ бүр яг өдөртөө хоож ижгэлж хөлдөөж тавиал. Тэгэл нэг их тийм гадуур ерөөсө хоол идэхгүй янз юм идэхгүй гэртээ ирж хоолоо хийж идэн. Тэгэл өндөг талахыг бол амар идэгс хамгийн нөгөө хямдхан хүнс нь өндөг талах ягаал тохойд. Тэгэж байдаг байлаа. Тэгэл ямар ч тач нэг тийм 0 заачихгүй болоод идэг гэсэн. Тэгээд хойд бүх нөө Монголоос ч ирсэн мөнгөө дуусаагүй байгаа дээр хойл ажил олж хий. Тэгэхгүй болоод мөнгө болчихвол хэцүүд ингээд тэгэл таарч энэ тэндээс ажиллаад амар хантай байдаг гэсэн. Ер нь нэгэндээ амар төвшгтэй байдаг гэсэн. Тэгэл хоёулаас тэ нэг зам хөөс юм да. Тэгээ өнөөдөр гоё уулзаж тэр үеийн юмнуудыг яриад өнгөрөөлөө. Одоо гэртээ ирж энэ мэргэд нөгөө ханаад хүрсэн. Тэгээд халуураад байна гинэ. Тэгээс очоод юу яа гэж бодож байна. Шүлмэл сармистай шүлэнтэр хийж өгөөд тэгээ алим аваад алимжиг хийж өгд юм болоо. Тэгвэл мэргэд чинь халуурхаараа бүр амар халуурдаг байхгүй юу. Тэгээд уул нь ийм уугаад хэмэндээ олигтой нөгөөх нь дарагдахгүй байна гинэ. Тэгээ гадуур шиг ер нь бол Монгол тэрийн дээр амар ханиадууд зөндөө хагаад гэж хэлжсэн. Энэ ханаад хүрчихгүй хүн шиг болно. Өвлөг дуусгах чамсандаа л гэж бодсон мэргэд болохоор ханаад хүрчихсэн. Тэгээ та эдмэн ч гэсэндээ дулаавцсан хүмүүсээ тархлаа хамгийн гол нь тэгээ тархлаагаа сайн дэмжээрээ витаминаа сайн угаад хоолундаа сайн идээд тархлаагаа алдаж болохгүй шүү манайхаа. Хамгийн гол нь эрүүл байх штэ. Ер нь бол эрүүл мэндээс чухал юм гэж одоо юу ах вэ? Тэгээ манайхан дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяр гараад байна. Бай.